За бүгдээрээ сайн бацгаана уу? Ингээ манай R-ын 2 дахь хичээл маань эхэлж байна. За өнөөдрийн хичээлийн сэдв буюу одоо голлох хийх зүйлүүд маань ер нь энгийн үйлдэлүүд ер нь анхан шатны хичээл болохоор энгийн функцүүдийг авч үзсэн ба. За хичээл эхлэхээс өмнө эхлээд хэдэн keyboard shortcut-уудыг хэлж өгье. За эхнийх нь бол энэ Control Shift Enter гэж байна. Энэ нь болохоор бүх мөрийг ажиллуулна буюу энэ скрипт дээр бичсэн бүх кодыг ажиллуулна гэсэн үг. Control Shift Enter гэд бүх кодууд ажиллаж байгаа. За энэ консоль дээр гарсан энэ үр дүнгээ арилгахын тулд Control L дардаг байгаа. Control L буюу юм байна. За дараачих нь болохоор Control Enter. Энэ нь болохоор тухайн сонгосон нэг мөр дээр нэг мөр кодыг ажиллуулна. За та ингээд курсороо авчираад Control Enter дарангууд зөвхөн тэр мөр нь л ажиллана. За Control Shift R нь болохоор одоо бидний энэ нэрлэх гэдэг энэ чагтыг одоо шууд гаргана. Control Shift Enter гэд энэ гараад зууд энэ дээр та одоо нэрээ бичнэ. R хичээл 2 гэдэг юм ингэнгүүт шууд ингээд нэрлэгдээд гараад ирдэг байна. За дараачих нь болохоор Control Alt E буюу энэ нь болохоор эхний одоо энэ таны курсороо авчихсан мөрөөс төгсгөл хамгийн сүүлчийн мөр хүртэл бүх кодыг ажиллуулна гэсэн. За одоо эндээс эхлээд ажиллуулъя. Control Alt E Control Alt за эндээс эхлээд ингээд ажилласан байна. За дараачих нь болохоор Control D гэж энэ болохоор мөр устгах. Одоо энийг устгая л да. Энийг устгахын тулд ингэхгүйгээр Control D гэж устгах чинь. За Control L бол консолыг арилгах нь түрүүнээсээ. За дараачих бас нэг хамгийн өргөн хэрэглэгддэг нь болохоор Control Shift N буюу шинэ скрипт нээдэг. За гол хичээл рүү гаръя. За R дээр бол ер нь бүх математик энгийн үйлдэлүүдийг хийж болно. Өмнөх хичээл дээр ер нь ярьсан. Тэгээ энэ одоо ингээд бүгд ажиллана. Язгуур энэ язгуурыг болохоор яг язгуур авдаг функц нь болохоор бас арай мэдж амж байгаа нь тэрийг дараагийн хичээл дээр ярих бах. Энэ бол шууд 2-1-ээр авч байгаа. 2-1 зэрэг гээд за энэ дээр зэрэг дэвшүүлэх юм байна. За дараачийн хэсэг маань болохоор вектор үүсгэх. За вектор үүсгэхэд хамгийн гол функц нь болохоор энэ C байгаа. C. За энэ C нь ямар ч хэлбэрээр ашиглагдаж болно. За энэ дээр жишээлбэл тоон дараалал үүсгэсэн байна. За тэгээд энэ үүсгэсэн тоон дарааллаа CX гэж нэрлэж байгаа. За энэ за ер нь бол шууд ингэ нэрлэхгүйгээр ажиллуулж болно. За нэрлэх нь ямар хэрэгтэй юм бэ? Заавал ингэж хоёр ажил хийх шаардлага байгаа юм гэж бодож байгаа юм шиг байна. Нэрлэх нь болохоор ер нь бол дараагийн үйлдэлүүдэд айгүй хэлбэрчилж өгдөг. Хэрвээ та нэрлэхгүй ингээд явах юм бол за одоо энэ дээр жишээ нь энэ вектор энэ x гэдэг вектор энэ x гэдэг вектор одоо эдгээр энэ тоонууд мөн үү гэдгийг одоо шалгая. За энэ дээр одоо нэрлэхгүйгээр шууд ингэж бичиж гэвэл та одоо ингээд за копи бичиж болно. Эсвэл ингээд эхнээс нь ингээд бичнэ. За тэгэхээр ингээд true гэдэг нь болохоор за энэ бол үнэ, энэ бол
энэ тоон дараал мөн гэдгийг илэрхийлж байгаа. За хэрвээ та x гэд нэрлэлсэн тохиолдолд за шууд ингээд x гэж шалгачиж болж байгаа. За энэ is гэд ингээд одоо юу ч гэж болно вектор намайг гэдэг нь болохоор ер нь бол голдуу шалгаж байгаа функцүүд байгаа. Тэгээд ингээд шалгачиж байгаа. За энэ x дээр байгаа одоо энэ вектор тоо мөн үү гэдгийг шалгая. За мөн гэж. За хэрвээ энд тоо биш үг байсан байж болов. За ингээд үсгэж юм дээ. За ингээд төвчүүлж. За биш. Тоо энэ бол тоо биш байна гэж үр дүн гарч байна. За бас нэг харин сонирхолтой зүйл гэвэл за график хийн янз бүрийн plot, histogram гэл янз бүрийн цэгэн дүгнэлтийн диаграм энэ зэрэг янз бүрийн бүхэл төрлийн ер нь бол графуудыг хийдэг. За энэ дээр plot-ийг хий. За ингээд гараад ирчихээн. За энэ гараад ирсэн графика экспортлж болно, хадгалж болно, PDF-ээр хадгална. Дараа нь ашиглаж болдог. За нэг иймэрхүү. За дараачийн вектор үүсгэх нь болохоор за энэ дээр 11 11 22 33 44 гээд ийм вектор үүсгээд энийг нас гэд нэрлэжээ. Тэнгуйдаа доор нь бата, дулмаа, пунцаг, дондог гээд үүсгээд үүнийг нэр гэд нэрлэлчихнэ. За энэ names гэдэг функц нь яадаг вэ гэхээр одоо ер нь бол нийлүүлдэг гэж хэлж болно. За энэ за ихнээс нь ажиллуулчих. Control enter дараа явчихна. За энэ нас гэдэг одоо энэ функцээ энэ нэр гэдэг функцтэй нийлүүлж байгаа. Бата 11, дулмаа 22, пунцаг 33, дондоо 44 гээд гараад ирж байгаа. За энэ стер гэдэг нь одоо стер гэдэг одоо функц. Энэ функц нь яадаг вэ гэхээр энэ одоо энэ функцийн ер нь одоо илүү тийм дэлгэрэнгүй мэдээллийг харуулж өгдөг гэж хэлж болно. За нэрлэгдсэн тоонууд гэвэл 4 ширхэг утга байгаа. Тэдгээр нь 11 22 гэдэг энэ 4 байна. Нэрлсэн нэрлэхдээ энэ нас гэдэг функцтэй нийлүүлсэн нэр гэдэг функцийн утгууд энэ character гэсэн үг байгаа. Энэ болохоор нэгийг 4 утга байна. Эдгээр нь болохоор бата, дулмаа, пунцаг, дондог гэдэг энэ 4 утга байна гэж харуулж байна. За summary гэдэг нь болохоор бас илүү дэлгэрэнгүй харуулна гэсэн үг. За minimum нь энд байна. За дунд чинь median дунд чинь 1-р quartile, 2-р quartile. За max гэдэг ер нь илүү ганцхан энэ нас гэдэг хувьсгч чинь илүү дэлгэрэнгүй статистик тооцооллыг харуулж байгаа. За dim гэж байна. За энэ чинь биш. За энэ болохоор уртыг харуулдаг. За нас гэдэг энэ функцийн уртыг харуулж байгаа. 4 байна гэж байна. За дараагийн хэсэг нь болохоор шалгах гэж байгаа. За ер нь энэ шалгах функцийг хэрэглэхэд бол ер нь ихэнх функц нь is гэж хэлдэг. Is цэг гэдэг одоо эдгээр комплекс үү тэг элемент үү одоо юу гэл function мөн үү гэл
ер нь ингээд дандаа юм асууж байгаа функцүүд байдаг. Тэгээд эднээсийг ашиглаад юу асуух чаасаа шалтгаалаад эднээсийг сонгоод функц ажиллуулна. За энэ дээр бол нэг юм вектор үүсгэсэн. За нэг x гэж нэлсэн дээр бол нэг NA гэдэг нь бол орхигцуутга гэсэн үг. За NA 3 5 NA. За энд орхигцуутга байна уу гэж асууж байна. За ингээд ажиллуулъя. За ингэнгүүт үр дүн энд байна. За энд орхигцуутга байна уу гингүүт энд үгүй буюу орхигцуутга байхгүй. За хоёр дахь нь орхигцуутга байна. Энд байхгүй байна гэж байгаа. За энэ is NA, any NA хоёрын ялгааг харуулах юм бол за is NA нь болохоор бүр ингэж ажиглалт бүр дээр одоо яадаг. Ажиглалт бүр дээр орхигцуутга байна уугүйг гаргаж ирдэг. За any NA нь болохоор энэ векторт орхигцуутга байгаа бол шууд байгаа. Байхгүй бол байхгүй. Жишээ нь одоо за ийм ялгаатай байгаа. За дараагийн нь болохоор вектортай ажиллах гэж байгаа. За тоон дарааллыг буюу векторыг үүсгэхэд нэг C функц ашиглаад ингэж үүсгэж болдог. Эсвэл зүгээр шууд x-ээр нэрлээд x гэж нэрлээд нэг тодорхойлох 2 цаг 20 буюу 1-ээс 20 хүртэлх тоон дарааллыг үүсгэнэ гэсэн утгатай. За ингээд тоон дараалал үүсгээд нэрлэлчингуудаа за энэнийхээ статистик тооцоололтыг болъё. За дундч нь болъё. Стандарт хазаалт, вариац, уртын. За урт нь бол энд бол нийт 20 байгаа. За summary-г нь болъё. За гэх мэтчлэн олж болно. За дараачих нь вектортэй ажиллах хэсэг. Арай нэг өөр арга нь бол вектор үүсгэхдээ бас ер нь бол одоо энд бол 3 төрлийн одоо вектор үүсгэх арга байна. За эхнийх нь бол C функц. За хоёр дахь нь шууд юм. За гурав дахь нь хаалт ашиглаад ийм маягаар бас бий болгож болдог. За дунд чинь ийм. За энэ бол нөгөө түрүүн нөгөөх аргаар бол энэ. За гэх мэтчлэн. За дараагийн хэсэг бол одоо хоёр вектор үүсгээд тэр хоёроо ашиглаад бас нэмэх юм өөрчлөх тооцооллуудыг бас хийж болдог. Гэх мэтчлэн хийж болдог. Энэ бол өөрчлөж болж болно, ер нь өөрчлөж болно. За дараагийн хэсэг нь матриц үүсгэх. За ингээд матрицаа ингээд үүсгэж байгаа. За эхний багныг C1 гэж нэрлээд утгыг 1-ээс 3 хүртэл авна. За хоёр дахь багныг x2 гэж нэрлээд 4-өөс 6 хүртэл утгыг авна гэх мэтчлэн ингээд явчихна. Тийм байна. За энэ бол матрицын бүрний хэсэг байна. За ингээд матрицаа x гэж нэрлэлсэн. X гэж нэрлээд x-ээр матрицаа гаргаж ирж байна. За dim функц нь болохоор бас ер нь бол уртын чихэн удааш ер нь мөр багны тоог гаргаж ирдэг. За 3 гэсэн 3 буюу мөр нь 3 баг нь 3 гэсэн харьцаатай байна гэж. За энэ бол уртыг харуулдаг функц байна. Нийт хэдэн ажиглалт байна гэдгийг харуулна эсвэл. За матрицыг бас шууд матрикс функц ашиглаад хийж болдог. За 1 2 8 гэдэг нь болохоор 1-ээс 8 хүртэл
2 гэдэг нь мөрийн тоо 2, багны тоо 4 гээд өгөөд матрицаа ингээ үүсгэж болж байгаа. За дараачих эсвэл лист үүсгэх. За энэ лист үүсгэх нь за лист үүсгэх нь болохоор эхлээд та листээ нэрлэлчин ингэж нэрлэхдээ за миний лист гэж нэрлэлчээ. За миний лист гэж нэрлээд лист функцийг ашиглана. За лист функцийг ашиглаад хичээлийн одоо дотор нь ялгаж яа. За хичээл тэнцүү аваад sieve функцийг ашиглаад вектор үүсгэе. Математик нь ядуу, микро, макро. За таслал тавиад дараачийн лист, дараачийн одоо категори гэх юм уу? Дараачийн хэсгийг явал спортыг аваад спорт дотроо сакс хөлбөмбөг теннис гэж явж байгаа. Та ер нь бол хэдэн ч категорит хийж болно. Ингээд таслал тавиал доошоо яваад гэж болно. За энэ дээр листээ ингээд авчлаа. За миний лист гээд үр дүнгээ шалгая. За хичээл гэсэн категори дотор математик, ядуу, микро, макро. За спорт дотор сакс хөлбөмбөг теннис гэж гарчсан байна. За өнөөдөр хичээлийг ер нь дүгнэлт хэлэх юм бол энгийн математик үйлдэлүүдийг ер нь хийж болдог гэдгийг харууллаа. За вектор хэрхэн үүсгдэг, векторын төрлүүд ямар байдаг гэдгийг харууллаа. Бас тухайн векторыг яг ямар төрлийн вектор гэдгийг шалгаж болно. Мөн вектортай ажиллах болон векторыг 3 төрлөөр бий болгож болж байгаа. За мөн матриц хэрхэн үүсгэх, тэдгээрийн тооцооллууд, за лист бас хэрхэн үүсгэх талаар ярьлаа. За анхаарал тавьсанд баярлалаа.